Та бүхэндээ маш өндөр үр дүнтэй гурван төрлийн хэвлийн дасгалыг зааж өгөх гэж байна. За, дасгалыг хөлөө дээшээ өргөлөө. Хоёр гарыг дээшээ өргөөд хөлнийхөө шагайнд хүргэлээ. За, 20 удаа өндөгөөд буугаад, өндөгтөө амьсгал гаргаад гэдийгтээ авлаа. 20 удаа хийгээд, за, 10 удаа пульстэн. За, сүүлийн тоон дээр 10 секунд барьлаа. Сайн байна. Өвдгөө татаад зөөлөн хөдлөе. Дасгал 2. Баруун зүүн хөлийг холбоод өвдөг тохойндоо хүргээд доод талын хөлийг маш сайн доош өмчий. 1 2 3 мөн 20 удаа хийлээ. 10 удаа хурдан. За, нэг талдаа 5 секунд. Тэгээд нөгөө талдаа 5 секунд байрлаа. За, 3 дугаар дасгал. Хөлийг өргөлөө. Гараа ууцан.